Дэше дэше усрээ дэвцэн дэвцэн бүжи бүжи Дэше дэше усрээ дэвцэн дэвцэн бүжи бүжи Харан харан гүйгээ харган данчин тоглы тоглы Маша таша усчээ даран жаргал тоглы тоглы Ингээд аан амтын үр зулцгийн дунд зохиогдох уулын оргил будаа цатаг танд сайн морин цагт эхэлнэ. Цуглаарай хүүхдүүдээ. За. Тэжда гүгрээ. Нэг хоёр, нэг хоёр, нэг хоёр, нэг хоёр. Ханаа тута. Бүгдээрээ өглөөний хад алтыг хийгээд тэгээд хэмцээнд ортхан заяо. Тэгээ тэгээ. За тута. Шаржуу багш бидний 10 хоногийн өмнөөс тэмцээнтэй шүү. Сайн бэлтгэлээ хийгэрэй гэсэн тийм ээ. Тэгсэн тэгсэн. Бүгдээрээ сайн хийж ийна тийм ээ. Сайн хийж байгаа. Тэмцээн бүгдээ гарцгаая. Нөгөө тоороо маань 10 хоногийн турш нэг ч бэлтгэлдээ гарсангүй. Яаж тэмцээндээ оролцох гэж байгаа юм бол? Харин тийм. Юу н бүгдээрээ тороогийн дочхоо. Тгий. Тгий. Дуудая. Тороог дуудая. Та тэмцээ утахгүй боллоо шүү дээ. Чин. Ороо! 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 Хөөс тэт да. Зөв бүгдээрээ нэг дуугаар чанга дуудвал ямар вэ? Тийг да. Үгүй ээ. Нэг, хоёрын, гурва. Ороо! Яа, шинжчих шүүгээ дөө. Аа, бууда. Сайн уу, Ороо? Өглөөний минь таараа. Хөөг сайн уу найзуудаа? Сайн. Та нар чинь дахиад хүрээд ирв үү? Тэлгүй яах вэ найз минь? Өнөөдөр чинь тэмцээнтэй шүү дээ. Аа. Одоо цаг хэд болж байгаа юм? 2 цагийн дараа тэмцээн болох гээд байна. Чи босч ирээд гараад дасглаа хийл дээ. Хөөе бэлтэргээ. Оо. Би дасглаа хийцэн шүү дээ. Хичээ. Яаж? Би дасглаа гэртээ хийж байгаа. Хой та нар сонсч. За. Би биш дээ тийм ээ. Сайн ойртой, маш сайн хоолтой. Тэгээ та нарыг төрүүлнэ. Юувээ? Хой тороо найз минь гарч ирээд өглөөнийхөө дасгалыг бидэртэй хамт хийлдэ. Өнөөдөр тэмцээнтэй шүү дээ. Чин ааша гараад ирэлтээ тоорой. Үгүй би бэлтгэлээ хийж ийн гэдэг ах чинь унтах бэлтгэл. Энэ тоорой айгүй сонио. Унтаал идээл гэвэл тэр нь тасал болно гэж бодоод байгаа мах та. Харин тий. За за. Чи тэгвэл одоо ингээ удахгүй гараад ирээрэй заяо. Бид хэд бэлтгэлээ хийж үү заяо. Анарч надад хожигдэн доо. За за тэгвэл тэмцэн дээр уузъя. Доороо найз минь. Ба. Бүгдээрээ дасглаа хий. За тэгээд өглөөнийхөө дасгалдаа нарцгаа. Тэгээ. Миний араас урагшаа.
Явцгаая. 1 2 1 2 1 2 1 2 1 2. Хурдан гүгэрэ. Гүчэ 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 өвдөг өндөр явда. 1 2 1 2 1 2. Ээ. Яа. Хүүхдүүд чи яачих ва? Аа. Яа. Оо, түр үзвэл. За. За. Хамбай нуу шаршуу огшо. Сайн байна уу? Бүгдээрд нь өглөөний минь төргий. Аялаа өгшө. За, та нар бэлтгэлээ. Сайн хангу. Сайн. 10 хоногийн турш өглөөний дасгал хийгээд, гүгээд, хамсаагаа задлаж бас бие чирэгжүүлсэн. Аа. Мундаг. Би эднэрээс тусдаа өөр дасгал хийсэн. Оо, тийм үү? Тий. За, ингээд бүгд бэлдээд. За. За. Агаар Борш. Хүгрэ. Ой, тарч. Бэлтгэлээ би чамаа гүйцэнээ. Ямар гүйцээрээ. Бидний чинь ямар хурдан болсон юм бэ? Рана. Бэлтгэ. Эхэ! Ди төрүүч хлээ. Арай л баринд орж амтсангүй дэ. Яа. Ад төрүүч хлээ. Баяр хүргэе. Баярлаа. Уй. Бүр. Асан бай, асан бай. Тарчлаа би бүр. Бэлтрэг төрүүч үү? Тэнгэр багшаа. За, энэ хүрээдэр бэлтрэгээ. Хороо найз минь дээ. Хүрээнд орж амтсангүй тийм ээ. Бараа тэнд байна. Хурдан мөлхөөрөө найз минь. Наасан мундаг юм бэ та нар чинь. Төрүүлсэн бэлтрэгээ. Шагна. Яа, баяртай. Яа. За, баярлаа багша. Яг. Баяр хүргэе. За, хоёр дахь удаа юу болсон? Оо, ингэж. Ооё. Хой. Үгүй ээ, үгүй ээ. Та нар чинь уралдах уу мөө? Хэн? Ой, таарай. Чи нааша хүрээд ирээ. Бид нар уралдаж дуусаад баранда орчихсон штэ. Харди. Үе. За. Таара ямар залах уу юм бэ? Гэт таара минь ээ. Чи чинь тусдаа бэлтгэл хийгээд чухам төрүүлнэ гэсэн юу болов уу? Чи төрүүлсэн юм уу? Би төрүүлчлээ штэ наа. Баяр хүргэе. Шашуу багша. Баярлалаа наача. Хорогийн нөгөө тусдаа хийсэн дасгал нь байна шүү дээ тий. За, ямар дасгал вэ? Юу гэж нөгөө гэрте зөндөө их хоол идээ. Тэгээд дээр нь бас зөндөө их унтсан. Энэ нь дасгал гэсэн. Оо. Ся. Тэгэхээр тороо юм дээ. Наа чин дасгал биш ээ. Одоо би дахиж унтаж идэх дасгал хийхгүй. Тэглгүй яах вэ? Хэрвээ чи энэ 10 хоногийн хугацаанд өглөө болгон найзуудтайгаа хамт бэлтгэл сургуульт ан хийгээд дасгалаа хийсэн бол магадгүй чи төрүүлчих байсан билүү? Тийм шүү найз минь. Би уг нь сайн нойртой, сайн хоолтой л байх юм бол төрүүлчихнэ гэж бодсон юм аа. За. Одооноос би хамгийн төрүүлж босч дасгал хийнэ. Тэгээд дараа жил би та нарыг бүгдээр ингийн төрүүлнэ. За тэгвэл ингэ. Аа, хүүхдүүд ээ, надад нэг санаа төрлөө. За. Тэгэхээр яг 14 хоногийн дараа дахиад бүгдээрээ уралдая. Болж байна уу? Ямар тэмцэнэ? 14-ийн дараа юу? Тэй, тороо хэрхэн дасглаа сайн хийхийн харах харах гэж байна. Тэгвэл тороо чи 14 хоногийн турш сайн дасглаа хийх хэрэгтэй байна да. Одоо би хамгийн түрүүнд өглөөэрт босч дасгал хийнэ. Чи өглөөэрт босч чадах юм уу? Одоо чаднаа чадна. Хөөе, 14 хоногийн дараа яаж уралдах юм? 14 хоногийн дараа бүхэ тэмцээн болох юм. Бүхэ тэмцээн болно. Тэгэхээр миний найз өглөөэр тусаад өглөөнийхөө дасгал хийгээд бас гүгээд амьсгаагаа сайн задлаараа заа юу? Ойлгосон. Одоо би ёстой ойлгосон. За тэгвэл бүгдээрээ тоор найздаа амжилт хүсье. Амжилт хүсье. Байлаа байлаа. За бүгдээрээ
явна. Би ч гэсэн бэлтгэлээ хийж уралтай шүүгөө. Адууда. Би төрөөсөн баяраа тэмдэглэн баар байна. Та нар надтай тоглохыг хүсэж байна уу? Хараминдээ, хараминд. Чи өглөө дасал хөдөлгөө хийгээгүйгээ сулаад явж чадахгүй амьсгатаад байгаагаа мэдж гин үү? Харин мэдж байгаа би хитрхийх итчихэ. Хата бүгдээрээ түгэд хөөлт тоглоно. Чи намайг барин шүү заа юу? Айлгсаа одоо би. Намайг барина. Yeah.